Сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд ерөнхийдөө бол би ASMR бичлэг хийх гээд бас жаахан пээлдсэн байгаа. Тэгээд тийм болохоор ерөнхийдөө яагаад ийм бичлэгийг оруулж байна вэ гэвэл манайхаа 10 дугаар хорооллын Тэнийн ресторан гээд байгаа. Тэгээд тэр бол маш гоё хоолтой. Хоолууд нь үнэхээр гоё гардаг. Тэгээд яг нөгөө солонгос одоо тий яг ажилчтай солонгос одоо эзэнтэй болохоор яг солонгос технологийн дагуу хийгддэг. Тэгээ маш гоё амттай, хурдан шуурхай үйлчилгээтэй. Тэгээд яг солонгост байгаа юм шиг мэдрэмжийг төрүүлэх яг тийм газар байгаа юм билээ. Тэгээ тийм учраас та бүхэндээ хэрвээ 10 дугаар хороолтой ойрхон ч явж байгаа болвол энэ солонгос хоолны газрыг санал болгож байна. Тэгээ маш гоё хоолтой байсан. Үнэхээр таалагдсан бүх хоолнууд нь маш гоё гардаг байсан шүү гэдгийг хэлээд энэ мэдээллийг өгөөд ийм бичлэгээ өндөрлөө. За хаягийг нь маш тодорхой хэлж өгье. 10 дугаар хорооллын E-Mart-ын яг чанх баруун талд нь Тэнийн гэх ресторан байгаа. Яг MT Колонкийн хажууд гэсэн үг. Hey guys, subscribe, like and share. Дараагийн бичлэгээр уулзцаая.